14,897 гэсэн тоог задалж бичээ. Өнгөөр солио бичээ. За 14,001 14,897. Ингээд 14,897 задлаа. За одоо хамгийн багаас авахуулаад орноор ялгая. 7 мань нэгтийн орон, нэгжийн орон, 9 мань аравтын орон, 9 арав, 7 нэгж байгаа гэсэн үг. 8 мань зуутын орон, таслын өмнө байгаа 4 мань мянгатын орон, 1 буюу хамгийн их 100,000-ын орон байгаа. Баруунаас зүүн хүртэл нэгжийн орон, аравтын орон, зуутын орон, мянгатын орон, 100,000-ын орон гэж ингэлнэ. За одоо энийг бүр ойлгомжтойгоор залаа биччихье. Хамгийн сүүлээс нь ахуулж задлаа бичишнэ. 7 гэсэн эхэлчээ. 7 л 7 нэгж. Буюу нөгөө утгаараа 7-г үржтэх нь 1 гэсэн үг юм аа. 10-ийн оронд байгаа 9 маань 9 зуут бөгөөд мөн л нөгөө утгаараа 9-ийг үржтэг нь 10 гэсэн үг юм аа. 9-ийг үржтэг нь 10. Одоо зуутын оронд байгаа 8 маань 800 бөгөөд 800 бөгөөд нөгөө төрөө 8-ыг 100 дахин үржүүлсэнтэй тэнцүү юм аа. 800. Одоо манай 4 буюу 1000-ийн оронд байгаа 4 маань 40,000 бөгөөд нөгөө утгаараа 4-ийг үржтэх нь 1000 буюу 40,000 гэсэн үг юм аа. За одоо нэгэ задалцгаая. 1 маань 100,000-ийн оронд байгаа учраас 1 100,000 буюу 1-ийг үржтэх нь 100,000. Тэнцүү 100,000 гэсэн үг юм. Долоо үржтгэнийг бодчихъе. 7 үржтгэнийг тэнцүү 7. Ингээд 14,897 маань задарч бичигдсэн. Нийлүүлж бичсэн. 100,000 дээр нэмдэг нь 40,000. Нэмдэг нь 800. 800. Нэмдэг нь 9-ээ бичи. 9. Нэмдэг нь 7-аа бичнэ. Мөн эднэрийг өөр бичлэгээр бичиж болно. 1-ийг үржтэх нь 100,000. Нэмдэг нь 4-ийг үржтэх нь 1,000. Нэмдэг нь 8-ыг үржтэх нь
нэмдэг нь 9-дэр нэм 9-ийг үржтгэн 10 нэмдэг нь 7. Ингээд манай өгөгдсөн тоо маань задарч гарч ирж байгаамаа.